Гам бол гана мөн биз дээ тийм. Yes, yeah. 스케치 미팅들이 굉장히 다른 사람 지금이 이들이 배웠어. 인대를 좀 갖다 줘. 인대를 갖다 줘. 하나. 아주 따라가면 안 돼. 또. 자. 인대를 따라.
It's true that Yung back to this. Here at the you need what for 이거 고글로 딱 보시. 고글처럼만 이래서 내려오고. 자, 결혼이 남은 때를 앞에 뒤집을 때, 밑에 사람 뒤집을 때, 나중에 좀 있다. 이 하나 거는 일단 너 기프트 쇼통에 옷을 시네. 진짜 어떠였어? 벌써 한 쇼통 같이 내가 집에 있는 기프트 한 쇼통 기프트 벌써 거의 양업다 비슷해. 기프트 기프트가 기프트가 보통 뭐가 있을 때. 기프트도 그냥 양업 움직이고 있을 때. 아, 나도 기프트 쇼통 아쉽게 벌써 봤다가 와서 전 쇼통 말씀드렸. 또 기프트 벌써 거의 전 쇼통 때 인지 유튜브 координатын хамтлагийг юм дээ шүү. За энийг хараад байж. За бид одоо угаасаа нэг чарагдчих. Нэг юм браузер суулчих. Дараа нь бүх юмнууд эндүүгээр оруулж байна. Дисктор биш давуулаас дотор гэдэг.
Значит, скоро зорилго хоёрыг хуулчих. Бид юу сурах вэ гэж гарахны 28 байдаг. Зорилго скоро хуулчихжээ. Зорилго скоро хуулчихжээ. Бид юу сурах вэ гэдэг маань зорилго тийм ээ. За, скоро хуулчихжээ. 자, 유로가 준비되어 있으면 안 돼? 얘는 어때? 자, 네. За бүгдээрээ бүгдийг хөшөөрөө стан таатай тав. 다시라 된 자. 이렇게 되게 당기는 거 돼야지. 이게 어려. За бүгдээрээ өсөөгөө. машин авахтай сонсон. 자, 자, 세메트로. 자, 서치야. 자, бүгдээрээ уцаа бэлдээд интернетээ бэлдсэн байгаа юу тийм ээ? За, ийм удаан цифр новоо өнгөтэй Google Chrome гэдэг юм байна. За, тийм байр хэлдэг. Safari тэндүүд орох зүгээр. Chrome гэдэг рүү орох зүгээр шүү. Google Chrome дагаад орох зүгээр шүү. Нэг юм дугуй тэгээд нэг юм гурван өнгөтэй агаад удаан цифр шаагур байна. Ямар юм бэ? Удаан новоо шаагур. За, тэгдэг орсон уу? За, орсон бас тийм жижиг роор гэвчээ. За.
Вебсайтыг нь одоо энэ бичдэг хэсэг дээр шүү дээ. Энэ бичдэг хэсгээр ингэж бичээрэй. GeoGebra.org. За би самбартай бичлээ шүү. Бичсэн тэгээд чимээгүй хүлээгээ байж. За бичсэгээ хилээд авах шаардлагагүй. За GeoGebra.org гэдэг ингэ бичээд ороорой. Жижигэн рүү толгой. Жижиг. Дандаа жижиг. Яг зөв. За яг зөв. Орчин хүүхдэд нь наад веб хуудасаа доош нь гүнгээд хамгийн доор хэл солихоороо. Англи хэлийг нь монгол хэл болж. Монгол гэж. Дээч монгол хэл гэж. Ингээ монгол хэл болчихё. Хэлээ солино тийм ээ? За монгол хэлээ сонгоо шүү. Хамгийн доор. Хамгийн доор нь монгол хэлээ. За тэгээ монгол хэлээ болсон үед гараар гэж сууж байгаарай. Ширээдээ гараад. Яг за. Ажи сая юу гарч ирсэн шээ. Ирэх. За бид бүгд мэдгүй гэдэг хэсэгт байна шүү гэж байна. Яг байна. Хээ доор. Хамгийн доор. Энэ мөн үү? Бага удаад энэ гараад ирсэн байна. Зөвхөн чиний утсан дээр монгол хэл байхгүй гэж байхгүй за. Тэ танаа бороо ороод байна. Thank you.
болсон уу тийм ээ? Тийм. За одоо ингэнэ. Сайн анхаарах шүү. Ийм хичээл дарах гэсэн юм байна уу? За утсан дээр байгаа хүмүүс харахгүй байгаа. Тэгэхээр 3 пакет зураас ийм байна. Илүү орохоор харагдсан заяа. За тэгэхээр хичээл дарах гэж байна уу? Хичээл дарах гэдэг юугаа дараарай. Илүү үлдгээ ерөөсөө хийж болохгүй шүү. За ангийн код дээр харамчих. Ангийн код нь энэ 8 үсгийг хийгээрэй. Хам жижиг нь хамаагүй. Хоорондоо заахгүй. Яг дараалалаа 8 үсгийг хийцээ. Тэгээд нэгдэх дараад байж шүү. 8 ангийн кодоо бичиж нэгдэх дараад байж байгаа. За нэгдэх гэсэн үү? Энэ 3 пакет байна. Энэ шилжээ. 3 пакет. Уцаар авч байгаа хүмүүс 3 пакет зураастай дараа доош нь хичээл авах байна. Ангийн кодоо бичиж нэгдэх гэхээр байхад юу гэсэн нэртэй юм бэ? Хатгаад цэгийг байшингээд юм байгаад энэ нэр гараад. Тэгээ байж байгаа. За хэлээ Монгол олсон одоо яасан бэ? Ангийн код тийм. Код. За код бичээд яасан бэ? Нэгдэх гэдгийг дарсан тийм үү? Нэгдэх гэхээр ийм нэр гарч ирнэ. Ийм нэр ингээ байж байгаа биз? Яг тэгээ байж байгаа. Энэ болсон хүмүүс байж байна шүү дээ. Тэгээ байж. Тэгээд нэвтрэх заалтанд нэвтрэхгүйгээр үргэлжлүүлэх гэж байна. Нэвтрэхгүйгээр үргэлжлүүлэх гэдгийг дараарай. Заалтанд дараа нэвтрэхгүйгээр үргэлжлүүлэх. Нэвтэр. Тэгээ өөрийнхөө нэрийг бич. Одоо өөрийнхөө нэрийг бич. Өөрийнхөө нэрийг бич шүү. Монголоор болно. Монголоор бич. Нэвтрэхгүйгээр үргэлжлүүлэх. Нэвтрэхгүйгээр үргэлжлүүлэхтэй. Тэгчээд өөрийнхөө нэрийг бичиж заяа. Нэрээ бичиж. Хэрэггүй. Ажлынхаа нэрээ бичиж авгийнхаа бичиж. Заяа. Нэрээ бичиж авгийнхаа бичиж. Тэгээд ихэд дараа. За харж гэнэ. Тэгээд танаа орж ич. Одоо энэ орж ич. Харж гэнэ. Тийм ээ. Одоо анаад очир ороод ирсэн байна. Нарын нүүлэн. За ингээд ороод ирсэн шүү дээ. Нэрээ яг ингээд болчихсон. Тэгээд болчихсон. За. Тавчлаа хараа явчих шүү. Тэр учраас хамаагүй тавчлаа хас болчихсон. За яг байдаг байгаа. За яг ингээд байж байгаа шүү. Орсон үстэг. За энэ чивчин тав өгдөг. За чивчин тав өгдөг. Танаа ингээд орж ирээд яг ийм харагч юм ингээд байж байгаа. Зөв яг зөв. Тэг байшинтай зөв харагч юм. Яг тэгээ байж байгаа. Тэг байшинтай юм авч яг байж байгаа. Надад нэр. Анги баттай join хийгээд. Хей их. Стат. Да нэр. Ой. Яа банк.
нэрээ бичин тэгээд яах вэ? Ихэд байшинтай гарч ирсэн. ихэд нэрээ бич. За ийм дараагаар явах нь шүү. За танаас бүгд сайн байна. Танаас за яг дэсэн. Ингээд гараад дараад юм бол тэгээд даах юм байна. Jadi itu tuh yang sering dapat kan tangga sekarang lagi. Itu tuh pun kampus supaya kita tuh makan beres. Asal ini bici tahu kita sih nggak bici tahu nggak sih nih sudah sih. За когийн багш самбартай бичээд өг энэ. UB одоо бичээний нэг кодороо авчаа юу? JK За бичнэ. Hier wird es ja nach.
Одоо номон дээр байгаа бичиг дээр дараад. Сэргэн санаа сэтчүүл гэсэн байна уу? Тэрний ихнийх дээр нарыг. Сараа гэртэн хөргөж өгье гэж орё. Тэр даангөр нэг гээд. За одоо хүнээрээ за ийм батчихсан уу? Андчраа. За сараа гэртэн хөргөж өгье. За сараа гин гэр тоон шулууны хаан байсан байна. Сараагийн гэр оо ихлэл дээр сараагийн гэр байна шүү дээ. Багшийг анхаараарай. Сараа тоон шулууны аль цэг дээр байсан байна. Сараа. Оо тасах долоодод байсан байна шүү дээ. За тэгэхээр сараа хэдүүлээ гэртэн оруулсан тул хэдэн нэгж яваад 7. За эдээс аваад ингэж чирээ. Та дараа. Багшин чирээ явж шин. Хараа. За 6. Оо сараа бич авчлаа. За сараа контент ихээс хэдний сайд байсан бэ? Хаашаа. Хэдэн нэг цаг хаашаа байсан. Гэрээс хаанаас сараа сайн. Оо яг үнэ. Дадуу нэг чи зайтай байсан шүү дээ, тийм ээ? Зүүн гахаа. За одоо шин зай. Шин зай. Оо одоо сараа гэрээс хаана байна? Баруунда хэдэн нэг чи. За өөртөө. За тэгээд сүрэг за тэштэй. Сүрэг тавьж чи зүүн тална. Ирэг тавьж баруун тална. За ингээд ажилладаг тань. За хин яаж ажиллаж байгааг харъя. 31 хүүхэд ажиллаж байна. За харъя. Оо за ингээд нараа тэр битэн оруулсан байна хараа. За хин хаана явж байна. За энэ хараа энд явж байна. Хин ороод ажиллаж байгааг харагдана. За одоо энд ингээд зүүн гарт нь явж байна. Энд гэртээ орсон явж байна. За ихтэй хүүхдүүд яах нь та нарын гар утас төхөөрөмж чинь сайн ажилтдаг байвал хурдан ороод ирнэ. Удаан байвал энд уншаад одоо энэ хараа энэ ариун энэ хоёр уншаад байгаа. Харин тэгэхээр та нар өөрсдийнхөө төхөөрөмжийг таблетыг сайхан бэлдээд хурдан ордог интернетийн дата авах зүгээр. Чи шин зэрэг тушаад үзье. Тушаад өөрөө тушаад байгаа. За тэгэхээр хамгийн гол нь баруун зүг талаа яг тийм ээ. За цаашаа. За цаашаа явах шүү. Дараагийн даалгавар энэ даалгавраа дарна гэсэн. За тоон шулуун дээр хөрөхийг олоорой. За дараагийн даалгаврыг суулгаад хэн дээрээ дараагийн даалгавар. Дараагийн даалгавар орно. За А цэг тоон шулууны хаан байж байгааг ихтүүлээ энд бичнэ гэсэн. За 24 26 хоёрын яг гол ямар тоо байх вэ? 25. За тэгвэл 25-аас хэдүүлээ ингээд ардын бүтргээ үзсэн байгаа тий. 25 бүхэл 11 ингээд 25 бүхэл 11 2 25 бүхэл 11 3 14 15 16 хэдээр очиж энэ дээр чинь 25 бүхэл 10-ны цэгээ заав цэгээр тавина шүү. тасалсан цэгээр За 11 хэд байлаа? 6 байсан шүү дээ тийм ээ. за энийг жоо дээшлээ арчи. За 100. 16. За одоо шалгахад арна. За Зөв гэж байна уу? За хичнээн зөв хийх гэж энэ тоолно. За ингээд шинэ асуулт шинэ асуултаа асуугаад за хийгээд нийгэм заагаад өгье багш нь.
За тэгээд босоо утсан дээр хийж байгаа хүмүүс заяа. Энэ баруундаа буланд нь хараа дугуй дотор дөрвөлж байгаа. Энийг дарчаад дэлгэц дөөрөн гой болоод байна. Тэгээ уцаа эргүүлч. Уцаа эргүүлчихэд ингээд ойрсон уу? Уцаа гарыг юу гэж чинь. Эргүүлдэг бөөдөд гэсэн. Эргүүлдэг бөөд чи энэ дээр байдаг гэсэн. Энийг яг яаж. Чи эргүүлдэг бөөд аа шүү. Тэгээ. За хитэн усаа зөө их нь харъя. яа. Башаа хиндуудаа яа. За хитэн ч удаа хийж байгаа. Шинэ асуулт яг хийгээд яваад. Англи гол хийчихсэн шүү. Хийчихсэн шүү. За нэгэнгүй нь харъя. 30 27 хүүхэд ороод ажиллаж байгаа юм байна. За хийхэн орсон байна. Ороо байна ингээд. За зүйдээ сүндэр 2 гэж байна. За зүйдээ ядгуундаа 3 болцсон явж байна. За Хөөе ихрээс нь 7 болцсон явжээ. ямар сайн онцсон шүү. За анад 6 явж байна. За исүү 2 байна. Ингээд за осны хийхээ осны. За зүйдээ. Яа. За гацж байгаа нөгөө утасныхаа хурд интернетийн хурд утасны байдлаас хаалгаа. Ямар виртуал гарыг даахгүй гэртээ очиж аав ээжээрээ үснийхаа юм сайн хурдыг цааш. За мөгшин цаашаа явлаа шүү. за цаашаа. За бүгдээрээ энэ хажуудынхаа доошоо ингээд дараад яваад байна. За мөгшин та нар бас хараад энэ параллел бүрэн зурсны дараа шүү. Энэ хараад энэ дээр дарахаар гараад ичээд тэгээ энэ дээрээ дараагийн дараагийн даалгавар ингээ яваад байна шүү. Эсвэл энэ дараагийн даалгавраа энийгээ дараа явсан ч болно. Энийгээ дараа явсан ч болно. За сайн бай. За энэ. за бүгдээрээ зааврыг хэлээд уншина. За даалгавар 3-ыг гаргасан бүгдээрээ. За цэгүүдийг зааврын дагуу чилж байрлуулаарай гэж байна те. За А цэгийн баруун гар тал түүнээс 5 нэг зай B цэгийг тэмдэглээрэй гэж байна. А цэгээс баруун гар тишгээрээ хааш явах вэ? 95. Ийшээ 95 байгаа тийм ээ. За ямар цэгийг байрлуулаарай гэж байна? B цэгийг. За 5 нэг гэхээр бид тоолох нь шүү дээ. 1 2 3 4 5 хэд дээр очих юм бэ? Тэгвэл B цэгийг би ширээ 8 дээр авчих юм шүү. сайн хэн 10 гэж хэлсэн бэ? Тийм тэр чинь болохоор Б маань өөрөө 5 дээр байгаа байхгүй юу? Гэтэл даахар маань 10-аас гэж байгаа байхгүй юу? цэгээс хойш яг А цэгээс. За одоо дараагийн шиг өөстэй. B дугаар даалгаврыг за W цэгийн зүүн гартал түүнээс 8 нэг зайд C цэгийг байрлуулах. Тэр нөө C цэгээ чихэн нь шүү дээ. W цэгээсээ За зөв хийвэл ямар нэгэн юм болно. Зөв хийхгүй юу ч. Тэгэхээр зөв хий. За тэр өгөөдөр сайн уншиж ажиллах нь тий. За харъя. За ямар нэгэн юм болоод байгаа хүн байна уу харъя. За чи наад чи байна. Наад чи. Тэсээ зөв тавьж байна. А хүчтэй
шүү дээ найзуудаа. Бэцгээ байна. За, бэцгийн альтал гэж байна. Зүүн гадал тэгэхээр хаашаа явах? Ийшээ яв. Тэгээд хэд 8 нэг гэж шүү дээ. Тэгэхээр чинь 1 2 3 4 5 6 7 8 нэг ч юм. Энэ чинь 9 байгаагүй юу? Тэр 13 дахь хасагтаа тэгээд энэ чинь ийм биш. Энэ 13 гэдэг тийм байна. Энэ 8 та 13 юм биш үү? 8 биш 13 биш үү? Зүүн гар дэшээ 13 нэг зай С цэгийг байлгав. Визгээс зүүн гар дэшээ 13 нэг зай С цэгийг байлгав. За 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 хасагтаар ирж байна тийм ээ. За одоо би А Ц цэгүүдийн яг дунд орших Д цэгийг хөндлөөрэй. За та акцийн харагдаж байна. Энэ хоёрын яг юу болоод байна? Юу болоод байна? За юу болж байна? Анхч юу болсон байна? Имажинэйшн төвшин заяа ядуу байсан. За ямар гоё амина маш олон хүмүүс анан дундрам аян ган итвэн Тэгэхээр чи смарт хэдэн өвөлдөр зүү хийдэг гарч ирж байна? 3 өвөлдөр зүү хийж гарч ирж байна тийм ээ. за тайт ингээ хийж байгаа юм ингээ харагдаж байгаа. За ямар гоё. За сайн. За цаашаа явъя. За цаашаа явъя. За энийг багшин хамт хараа өгсөн байгаа. Бид нар дандаа тоон шулууныг хэвтээд ихэхээр үздэг байсан бол одоо дахиад юу гараад ирсэн бэ? Босоод Гадна даа шүү. Гадна чирээ. за тэгснэ энэ тэг цэгийг юу гэж вэ? Координатын их гэж. Бид нар нөгөө тоон шулуун дээр тоон шулууны их гэж яриад эхлэл гэж яриадсан тийм. Гэтэл координатын хамтран гэдэг юм аа. Бас хараа. Хэвтээ тоон шулуун босоо тоон шулуунтай байвал яг нь координатын хамтран гэдэг байна шүү дээ. За энэ огцсон цэгийг маа координатын босоо шулууныг юу гэдэг байна? Босоо гэдэг хэвтээг за Хажууд. За ингээ дараа. за бүгдээ Айн хүүхдэд орсон. за тийм байна. За координатын Дараагийн даалгавар гэдэг. дараагийн за энэ дараагийн даалгавар дээр маш гоё зүгээ байгаа. За зүгийн хөдөлгөөр ажиглаарай. Хөдөлгөхтэй ажиглана шүү. За хэвтээ тэгхийн дагуу босоод тэгхийн дагуу энэ хараа зүгээ яг энэ координатын хаанд байрлсан байна. Эхлэл дээр ихтэй байна те. За багш нь зүгээгээ ингэж шилдээ шүү. За ажиглаарай. Ийшээ ямар тэглэг үлдэн шээ? Хэвтээ тэглэгийг ямар өнгөөр зурсан бэ? Цэгээр. Босоод тэгхийн. За тэгвэл энэ хараа цэгийг тэмдэглэсэн байна. Тэгвэл зүгээ маань хэвтээ тэгхийн дагуу 2 нэгж явсан байна те. За босоод тэгхийн дагуу 3 нэгж явсан байна шүү. За аль тоог нь урд нь бичдэг юм бэ? Маш сайн ажиллана шүү. Аль тоог нь урд нь бичдэг юм бэ? Өмнө нь урангоо. Тэ? Аль тэнглэгийн тоог өмнө нь хэвтээ тэнглэгийн маань цэнхэр байна шүү дээ, тэ? Тэгэхээр хэвтээ тэнглэгийн тоог өмнө нь буюу түрүү бичдэг байна шүү. За дараа энэ улаан буюу босоо тэнглэгийн тоог дараа нь бичдэг байна шүү. За тэгээд координатын цэгийг тэмдэглэхээр заавал юу хийсэн бэ? Хаах хийсэн байх шүү. Ямар хаах вэ? Ийм догоо авчихсан байна. За
За одоо та нар зүгээрээ ингээд хөдөлгөөн координатын цэгүүд маань өөрчлөгдөж байна уу яаж хараарай. Өөрчлөгдөж байна те. За багш нэг тоог та нар аваад чадах нь харъя. За хэвтээ дэлхийн дагуу 6 нэгч. Одоо хаашаа босоод дэлхийн дагуу 4 нэгч зайд зүгийг байрлуулаач. За эндээс харагдаж штэ. Эндээс харагдаж штэ. Энэ юм чи. За одоо энэ асуултанда 6 болсон. Сайн хэлсэн. Хэлсэн шүү. Юу вэ? Үр дүн хатгаа. Үр дүнний хэрэгөөр дараад. За багшсан сая хэвтээ дэлхийн дагуу 6 нэгч босоод дэлхийн дагуу 4 нэгч зайд байрлуулаарай гэсэн. За энэ хин эхнээс нь. За тэгээ анхч зүг хийсэн байна. За нарыг байлуулсан байна зүгийг. Энэ бүгд зүг ба. Гайхалтай. За энэ чингүү жоохон зүвцэн байна шүү чингүүнэ. Чингүү явж байгаа. Зүгтээ явж байгаа тий. Ганц бас жоохон зүвцэн байна. За бус нь сайн гэсэн байна шүү. За тэгээ дараагийн. Зүгүйдээ За одоо одоо энийг хөдлөж байгаа. Одоо зөвийн маань ингэ яадаг шүү дээ тий. За ингэж яагаад та нар одоо энэ асуултанд хариулнаа. За эхний хоёр асуултын багш нь өдөртөд явъя. Дараагийн асуултыг та нар хийгээрэй. За бүгдээр багш руугаа анхаараад сонсон шүү. За дугаар асуултыг багш нь уншаа. Зүгээ зүүн эсвэл баруун тийш шилжих үед хэвтээ дэлхийн координат өөрчлөгдөнө. За багш зүгийг хараад зүүн юм уу эсвэл баруун тийш шилжүүлээд хэвтээ дэлхийн хаа өөрчлөгдөх гинэ шээ. За би энэ хараа. Тийшээ зүүн тийшээ хөдлөлөө. Баруун тийшээ хөдлөлөө. Хэвтээ дэлхийн тоо хэд вэ? Байна. Одоо зүүн тийшээ хөдлөлөө. За яаж вэ? Аль тоо өөрчлөгдөж байна? Тэгвэл үннийг хэдүүлээ олон штэ. Тэгвэл энэ үнэн байна штэ тий. За тэгвэл би хэдүүлээ дахиад багштай хамт хий. Зүгийн дээшээ доошоо хөдлөхөд хэвтээ координат өөрчлөгдөх гинэ. За багш дээшээ доошоо хөдлөх. За дээшээ хөдлөлөө. Доошоо хөдлөлөө. Аль координат өөрчлөгдөж байна? Босоо. За тэгэхээр биднэрт юу гэж асуулаа биднээс? Би өөрчлөгдсөн үү гэдэг юм. Үгүй учраас энэ биш байна. За тэгэхээр бид энийг сонгохгүй. За тэгвэл та нар одоо C, D, E, F туршаад зөв буруугийн тэмдэглэдэг. За хин үг дүнгээ яг зөв гэж хэлж чадж байна. Эндээс харж байна тий. За хөдөлгөж үзэж байгаа зүгөө хөдөлгөж үзэж байгаа тийм шүү. Агшаа хариулсан ингээд хариулаад дуусна. Одоо үг дүнгээ би зөв гэж буруу гэж хэлж байна. Анда 14 дээр байгаа. Эдгээр гэдэг 14. За доотлоо багш. Ихсэн. Багш таараа тэгээд дэвтэрт нь өгсөн шүү дээ. Хэвтээ тэмдэглэгийн чинь бас X тэмдэглэгдэх байна шүү дээ. Босоод ивлэгээ Y. Y тэмдэглэх гэн заяа. За тэгэхээр тэр доотлын асуулт хэвтээ тэмдэглэх. За багш эндээсээ харна. За одоо харахгүй. За тавиа байж. Одоо ерөнхийдөө үнэхээр зэрэг харах учраас за тавь. Хажууд тавь. Чи буруу яаж юм. За тэгэл одоо тийш сууж. Ганцаар нь. За одоо ингэнэ. За одоо хөдлөхгүй шүү энэ хараа энэ хаа. Хөдлөхгүй. Уцаа тавьсан шүү. Уцаа тавь. Яагаад энэ хариулт одоо өөрчлөж байна? За харъя. Зөв хариулт нь юу байсан бэ? Одоо хөдлөхгүй шүү ерөөсөө хариулт хөдлөхгүй. За зөв хариултыг харъя. Хөөе. Багш зүг. За хамгийн ихнийх нь энэ байсан шүү дээ тий. Дараагийнх нь
Энэ байсан тийм үү? Багшаа тэр нүдтэй. За тий. Харин та нарыг л их хөдлөг гэдэг шүү. За энэ дараагийн зөв хариултаа байсан байх тийм ээ. За энэ тодруулж Дааштай хөөе. за хэрэг зөв эвэр тэгтээр сууд тэгтээ тэнхгийн хоолдоо тийм штэ тий. Хэрэг зөв босоо тэгтээр сууж байгаа штэ. Тэнгүүд хөвтэй Тийг болно агшаа. тийм үү. Тийм бастай. Одоо хасаа энэ босоо хөвтэй энэ координат ихгүй энэ тэг штэ. Хэн хараа босоо хөвтөөр энэ дээр суугаад яг нөө хөвтэй тэг маань тэг биш. Тийм бас. За үзэгдэг ороод харж болно шүү дээ. За Сая яа гинэ? Босоо дэвлэгдээ зүгөө оччихсон. Тий. За босоо дэвлэгдээ очлоо. Аль нь яаж юм? Нүдтэй тийг. Энэ дандаа тэг байгаа. тэг одоо Дандаа тэг. За одоо харин би X дэвлэгдээ явдаа зүгий. Юу тэг байх? Аль нь тэг байх? яг Босоо. X тэнхлэгтэр явна штэ. X тэнхлэгтэр яваад ахаа. Босоо. Сая. Сараа чи. Энэ бишэлээ. Хайшгүй. Энэ үү? За За хараа байна. Гэхдээ дэвшгүй явлаа. Аль нь найд байна? Босоо. Босоо дэвшгүй. бастай. За тэгээ ингээд дараагийн хариулт нь та нарын энэ хариултад ийм хариулт байсан байх юм тийм ээ? Багшаа ихээр ингээд. За цааш тий. За одоо яах вэ? Хав юусаа яах. За одоо дараагийн даалгавар юу гэж байна? За За энийг өөртөө. Энийг өөртөө. Бичтэй. Одоо би хин яаж хариултыг би эндээс нэрийн шууд зургийг авах. Тавьчих. Тэгэхээр хин өөрчилсөн надад харагдана. За ингэж штэ. Эдгээр координат нь аль тэнхлэг вэ? За өөртөө бодоод хариулна ш. Хинтээ буюу зүүн баруун шиг явсан. Сүн босоо буюу дээш доош. За хариултаа дууссан уу? 19 хүүхд хариулсан ш. За 19 хүүхд хариулсан чи дууссан гэсэн үг үү? Нөө. За дууссан уцаа ширээн дээрээ тавиад бүлээгээ байж. за туссан уцаа тавьж. Чи 40 идэх хүү хариулсан байсан. Одоо дөнгөж 24 5. Одоо дөнгөж 30 хүүхд хариулсан. Бусад 12 нь хаана вэ? Хаана вэ? Маш төвчш шүү. За тэгээ тавиа байж. 34. За хариулт хүүхдээ хурдан хариулаад. 36. Тэгээ хариултаа хөдлөхгүй шүү. Харин тийм зарим хийчээд явмаар авчих зарим тэгээ даадах тийм. За За би хатгацсан. За хатгацсан. За одоо хариултыг зөвхөн харъя. За хийхгүй шүү дээ тийм ээ. Хариулт хийхгүй тийм ээ. Тэрэнгүүтээ дараа хариултыг. За за хариултыг харъя. дээр босоо би дээр 30-ны За тий заримных нь утсан нөө гацаад байгаа. Гацаж мацаад авахгүй юу? За тэгэхээр энэ дагаа авахд ингээ буруу ойлгоод байна гэсэн. Нөгөө хөвтэй тэгдэг. За одоо ингээ хасагтаад байгаа байхгүй юу? За нэрсэд надад энэ ингээ гараад ирнэ. За тэгээ хасагч чинь Үүдэн чингоо ариун амьдлаг янхуу ингээ. тэгэхээр одоо хариулттай зөв ойлгож хийх юм шүү дээ. Тэгээ хөвтэй тэгхээ юу гэсэн? Дахиад тий. X. X тэгхээ босоо тэгхээ Y тэгхээ шүү. За яа. За цааш. За цаашаа. За энийг хийх. За нааdur 8. За нааdur 8 дээр ингэж чинь зааврыг
Багш нь уншаад ингээс. Цэнхэр улаан цэгийг чирч координатын хавтгай P 9 4 цэгийг байгуулаарай гэсэн. За хэдүүлээ сайн нөгөө зүгийг өөр янз янз. За аль хараа цэнхэр улаан гэдэгт энэ цэгийг хэдүүлээ бүтэхгүй шүү дээ. Энийг альчна. За түрүүнч дууссан юу ахгүй шүү. Тий дахиад хийж. За одоо тэгэхээр P 9 4 цэгийг байгуулаарай гэж тийм ээ. Координатын хавтгай дээр хэдүүлээ байгуулах нь шүү дээ. За тэгэхээр хэдүүлээ сая зүгийгөө хөтлөхөөр аль цэг нь уртаа байлаа. Тэрийгээ бодох нь шүү дээ тийм. За өөртөө хийж байгаа. За тэгээд дахиад шинийг хийгээд байгаарай. Хин зөв олон үйлдэл хийж чадж байна гэдгийг хараад. Чи дэш авах юм. Дэш тэгээд талих нь олон шүү. Босоо гинхэн ахаараа хажуудын өдөр шар энэ цэгийг хөтлөх. Хэвээ гинхэн ахаараа энэ ягаанаа хөтлөхөд авс тийм аа. Аяанда зөв гэвэл юу гэж байна? Тийм үү гарч ирж байгаа. Дахиад өөр ордлого үзээрэй гэвэл доотлогтээр дараа дахиад шийдэж заяа. За чатво. За багш нь одоо энэ хараа зөв байрлуулсан байна уу буруу байрлуулсан байна уу намайг хартаа тана. Хаан байрлуулсан. За би тийшээ явсан. За би ингэж зөв. Нэг явахыг хэлээд өчөлтөө. Гэж хэлэхгүй аваад ийшээ тийшээ гэхээр чи баш ийшээ гэдэг нь айлыг нэг. За одоо ингээд өөрөө оролдож үзээргээ цаашаа өчнөө олныг тань үзэж байгаа тийм. За цаашаа. За дараагийн дарга. За дараагийн дарга орё. За хариулт наадмын 9. Координатын ихээс 5 нэгч дээшээ гэж. За тэгснээр 2 нэгч баруун тийш байсан ингээд хамгийн хэлээд аль нь вэ? Зэгцээ яриад ингэж зэрэг гацчаад шүү. За тэгэхээр 5 нэгч дээшээ гэсэн шүү дээ. Тэгээд дээшээ гэж чи аль тэнхийг яриад байгаа вэ? Босоо буюу ийг тэнхийг яриад байна. За дээшээ би 5 нэг зайд авч байна. За тэгснээр баруун гар тийшээ хийсэн. Баруун гар тийшээ 2 гэсэн. За зүг. За тэгэхээр яах нь вэ? Аль нь? Координат ихтэй дахиад харна штэ. 2 5 гэсэн байна тийм. Өөрийн аль нь? Хөлбөр байсан байна тийм ээ. За цаашаа явъя. 10. За 10 харъя. Координатын ихээс баруун тийш 7 нэг дээшээ 1 нэгж байсан координат байна. За дахиад энэ дээр очие. Баруун гар тийшээ хэн нэг гэсэн бэ? 7. За тэгэхээр баруун гар тийшээ за зөв үү? За координатын хаан цэгийг 7 гараарай. 7 За тэгвэл би 7 гэсэн хуулиар хаа байна? Би бэ. Ойлгомжтой тийм ээ? За цаашаа За нөө тийг хийсэн. Алийг харчих вэ? Анаа юм. Дада нэг дээр очихсан юм. Тэгээ очсон хөө энэ хараа тэр өглөө наа гацсан уу маань. Надад энэ хүүхдүүд дээр өөрөөс Өөр гарсан. одоо Яг одоо 71 гэдгийг одоо хөдөлгөөд тавиад одоо 71 Одоо 71 дээр байрлуулчих.
Одоо та нарын хөдөлгөөн шууд энд харагдаж байна. Тийм хурууга яаж хөдлөж энд харагдаж байна. Харагдаад байна шүү дээ. За 7 гинтээс байцуулаарай. Пи цэгийн координатыг 7 тийм даах хэрэггүй шүү дээ. Багш нь өөр даах гэж байна. багш нь дэлгэцээр харах гээд байгаа байхгүй юу? Харах гээд. За. За, дараагийн даалгавар очи. 11. Дадаа нэг сонгоцсон байна тийм. За. 11-р даалгавар очи. 지구딘 거나기 Хичээрэй гэж. За. Зигүүдийн координат хэмжүүдэд бичнэ. За, үзээ аваад үзээрээ бас бичиж байгаа. Энд үзэг байна. За, одоо энэ хараа үзэг бай. Цэвэр гоё бичих шүү. Багш нь үзгээ авчихсан. За, мэдээж координатын цэгийг тодорхойлохоор заавал хаалттай байх хэрэгтэй тийм ээ. За. Хэвдээ тэнхлэгээ ихээ бичих ёстой шүү дээ. Хэвдээ тэнхлэгийг аль цэглээ бай. Наад багшаа юм чи өөрөө нэг. За, таслаад авах. За, босоо тэнхлэгийг аль цэг дээр бай. Хэдгээр цэг дээр. За, 3 ингээд бичиж яваад байна шүү. За шинэ буруу биччихвэл энэ бадрууд байгаа шүү. Буруу биччихвэл Бадруудаараа бадруулдаж болно. Хачир. бадруулчих шиг. За тэгээд ингээд бичиж. За одоо бүстэй бичээрэй. Үстэй бичээрэй. За хин хаан яаж бичиж харъя. Ари юу бадруудаа аваарай. Өөрөөр хэлбэл Бадруулаа аваад барьлаа. ажил хин үзье ажилласан. За, цэгүүдийн яг аль талд нь координатыг цэгүүдийг бодоход Энэ юу вэ? Зургийг бичсэн. Энэ вэш юм биш. Наад нэг хажууд дэш хараад том дэвчтэй байгаа гэж бодож байна. Хажууд дэш нэг гэхээр за. Нөө өцөг болохгүй өөр нүрээ чи баахад зураас гараа. Энэ гэж юм. энэ бүтэн нэг мэрэг чигтэй багтай. Сайн өөр бодлоос оюун чинь юус нэг бүтэн байх ээ. Оюун чинь гацаад байна. За одоо координат зүйчтэй анхаарал хандуулъя. За энэ мөнгө шагаа юм нэ. За мөнгө шагаа юм нэ. Дийцэг хэд гинэ? 3 дийцэг 2.5 гэж шнэ. Мөн бэ? 5 тоо хараа. 5 тоо. За даа. Яцэг юм уу? За яцэг 5 энэ ямар ч зөв бичсэн байна те. За одоо бичсэн. Одоо ба чирэг бичсэн үний юм харъя. Оо ийм ямар гоё. Сүндэр ямар гоё. Сүндэр өстой гоё бичсэн биш. Өөрөө тийш дээ. Үзгийг харъя. Үзгээд дэш нэг гэж. Ийм үзгээр бичээ гоё ш. Зарим үзгийг авчихсан байх биш. Шууд авчих. Танд айгуул байгаад та. Бай. За хоёр айгуул Чагаа. За. Яг ингэж
Эцгийн шалгаж байна. За дараагийн. За дараагийн даалгаврууд даръя. За дараагийн даалгаврууд дараа багшаа хүлээж. Саяг дээр үгүй шүү дээ. 12 гэдэг шүү дээ. Даалгавар. Сайн 11. Ялцаарай. За ялцъя. Тийм байна. Хоёр байна. Тийм байна. А ба Б цэгийн координат ямар ялгаатай байна вэ? А Б цэг энийг хараарай. Ихгайц. Зэний асуулт хараад зэрэг. За. Мөрөн ашаа. А ба Б цэгийн цэг ямар ялгаатай байна вэ? Координат ямар ялгаа байна уу? Байна. За ялгаа нь онцлог байна уу? За дөрөв хэлээд. А болохоор 3 дээр арай За тэгэхээр босоо тэнхлээрээ ялгаатай гэж байна. Хэвтэр тэнхлээр ялгаа байна уу? Байхгүй. Хэвтэр тэнхлээ яг нэг зэгтээр байлцсан байна тийм хоёлаа. Тэгээ босоо тэнхлээс зайтай байгаа учраас нэггээр ялгаатай гэж хэлсэн байна. За бусдын саналтыг байна уу? Өөр саналт байна уу? Өөр саналт байна уу? Байхгүй юу? За тэгвэл B дугаар асуултыг юм. C ба B, A ба D цэгүүдийн координат ямар ялгаатай байна вэ гэж. За C ба B. Энэ хараа C, B хоёрын биш. Энэ ямар ялгаатай байна? Энэ хоёр ямар ялгаатай байна? C, B гэсэн биш. Босоо гэдэг хоёр. За босоо хэвтээ тэнхлэх хоорондоо хэдэн нэг жин зай тавь. Ялгаа гэж чи хэрэг. За Тэтгэхийн дөрөвний босоо тэнхлээс хоёр жин зай. Оо ихсэн. За тэ хоёрыг хацуулъя гэж байна. Тэ. Заашаа айцэг дээр. Цэгийн координатыг хэлтэй явууш та. Юу гэхээр 1 3 D. 2 байна. D цэг цэгээс баруун гар дэш хитнийг зайдаг. Хитнийг зайдаг. Дөрөвний зайдаг тийм ээ? Босоо тэтгэхийн нэг зай. Босоо тэтгэхийн дагуу нэг зайд байгаа юм шиг. За энийг хэлцээ. За. За эцсийг олсон хүн байна уу? Ачаар яаж вэ? Гараад ичгэнэ. Ямар савтай байна вэ? Гоё. Гэрнээ Амтрын дотор. Оо ямар гоё юм бэ? гэрнээ яваа. За хари. Эднээс олсон хүн байна ингээс хари. За оо тийм ээ нэг олсон байна ш та. Амтрчаар олсон байна. За нарийн жоохон Би 24 болсон. оо тийм ой тоон явж штэ. 13 ирдээс олсон. Сондорста 13 за хари. Аль дээрээсээ хари. Бидний тийм хоёр. За хин олон ирдээс олохгүй. Гэр ихэд юм. За хадлаа. Нөгөө өрөнгөө бүр 16 болцсон юм чинь ямар гоё юм бэ? Сондор 14. За ёстой маш сайн олсон шүү. Анхилгын 8-ыг олж байна.
За нэг ширтс олоогүй байж байна. За эрдэнэсээ олоорой. Дөлгөө 6-г олчих. За хамтгай Мөнгөний шагаа 11-ийг олчих. кордогийн хамтгайгаа зөв тооцоож байгаа зөв болно шүү. Тэ? За. За маш олон эрдэнэс олбай. Зарим нэг ширтс олоогүй. Зарим өстэй 10. Хэрвээ бодит амьдрал дээр энэ олон яас олж байгаа хүмүүсийг авч авах юм биш үү, тэ? Яг үгүй. За стоп гой. Тэрнээс олж байгаа яас гоё. Бай би болж байна. Эргүүлт юм уу? Байна. Би хэлсэн шүү дээ. За сайн. Одоо энийг зүг. За өнгө шаа 15 болсон байна. Ивэд бүр нэгийг сонсох байгаа мó? Ивэд олохгүй байна уу? Ариун дөрөөс олохгүй шүү дээ. За олохгүй байгаа хүмүүс координатынхаа хамтгай дээр зэрэг зөв олж байж чадахгүй байна гэсэн үг шүү дээ. Тинэг За цаашаа гадаа. за цаашаа явах. Би 38 хийчихсэн. Яа. Бой кармалцсан байна тийм ээ. За ямар гоё юм бэ? За басхад 13 руу. За баавар 13 руу явъя. За энэ цэгийн координатын өмнөх ногоон цэгийг чирч харгалзах цэгтэр байрлуулаарай гэж. За А цэгийн координат энэ ардаас олоод байрлуулах нь. За цэг юу болохгүй байгаа, утсан болохгүй байгаа юм аа. Зүгээр сууж байгаа юм байна. Ийшээ гарч ирээд хийчих. Тэгээ гарч ирээд Энд дээр гарч ирээд башиг дээр хийчих. за утсан болохгүй юм байна. Сондөр юм. Тэнэг дууссан. За сондөр энэ байрлуулах. Та яд өөр өөртөө байгаа. Заавал тийм. Бүгдээ хийчих. Хий яг үнэ. Яг Яасан гоё юм. хамгийн түрүүнд бүгдээ 6 юм зүг хийчих. За чигээ идрээс аваарай. За Азигийн координат идрээс авчраад чирээд авчраад тавьсан. тэгээ Давхуулаад явна. Оо яаж Зүг гэж шүү. За тэгээд энийг хийх үү байна. Утсан болохгүй. Утсан болохгүй байгаа. Жагаар гараад ирээ. За одоо хоёрыг энийг хийх үү байна. Утсан болохгүй байгаа. Хийх Утсан болохгүй байгаа наашаа гараад. За сууч сандар. За сандар сууч. Одоо хоёрыг дахиад өөр утсан болохгүй бол гарч энэ хүрээд энэ тэгээд. За эмоны дараа мөнгө шагаа. Хоёрыг хийх. Хоёрыг байр. Хоёрыг мөнгө шагаа. Утсан болж байгаа сте. Гэс гараад. Нас тавьчих биш үү? За дараагаа. За дахиад тэр Сицэг, ийцэг хоёрыг зэгийн координат чирээд аваад. наман дээрээ дараад. Тэгээд нэг айсбай Оо яасан гоё ирээд хараа. За энэ за Ингээ гоё онц. за ийм юу гарсан үнийг харъя. За яа. Миний нэг хийчих надад зүрхсэн юм. Смайт байгаа. Миний нэг хайр. Чим гацаа. Энэ уншаад аваад уншаад байгаа. За энэ харагдсан. Өндөр сайн. За уу Тэр чинь зөндөө. ямар гоё. Нэрийг яа гараад. Би анаас чигээр юм байна. За нөө үсчэн удаан. Түшинзээ ирээдүйн оронгоо амина анугаа өндрөн баяр Смайт юу аасан? одоо мишад ичээ энэ түрүү хийсэн байна. Одоо чи цаг цаг ингээд дараалал явчих. Оо ямар гоё юм бэ? Зүү хийсэн шүү дээ. Тэгээд 6 даас хийсэн.
Энэ хараа. Энэ алдаатай болоод гарч ирэх байна. Өргөө яг цэгэн дээрээ байрлуулаагүй шүү дээ чи. Яг цэгэн дээр ганцхан цэгийг байлдаг. Тэрээс удаа гарч ирэх. Цэгэн дээрээ Төлгөө энэ хараа. Үгүй ээ. Энэ хараа энэ зөвцөн байна. Төлгөө нөө. Энэ цэгэн дээрээ яг давхарлуул төлгөө нөө. За дааш хараа. За төлгөө дээр сая явчихсан. Зөндөө Төлгөө энэ явчихсан. Төлгөө засаагүй. Нөө бороо хийсэн гэсэн. Цэгээ давхарлахгүй байна. Цэгээ яг Зүгүүд нь гарч ирэхгүй чи бороо цэгээ давхарлаад байна. Тийм гэсэн. Зүгүүд бороохгүй аваа. Бороо хийж гэсэн. За цаашаа явъя. За наашаа За наа чи юу гэж асуух юм. Энэ шүү. Цэгийг хийж одоо энийг доотаа асуулт байгаа мэй тийм ээ. За доотын асуулт ಇದೆ. Цэгийг хийхээс цэгийг цэгийг нэг чинь тэгэхээр дөрөв хийх чинь ийсэн юм уу? Энэ хэдэд орж байна? Энэ X-тэгээс хэдэн нэг зайтай байна? X-тэгээс X-тэгээс тэр зайтай байна. X-тэгээс үү? X-тэгээс дөрөв нэг. X-тэгээс 0-1. Ийм хэлтэй. Нөгөө байр сойд гэсэн үг шүү. Тэр тэмдгээс ямар зайтай байна гэсэн үг шүү. Тэгэхээр хариулт нь аль явна? За хари. За яаж ирсэн? Хари хариултаа өгөөрэй. Өгцөө. Бадья. Өөрөө Яагаад бороо Чигөөг бүгдийг хангах. Тийм байх. Чуу бодож харин C-дэж байна, A-дэж байна, B-дэж байна. За дараагийн даалгаврыг хараа. Дараагийн даалгавар. C-цэгийн босоо тэмдгээс тэдэн нэг, тавдэгээс тэдэн нэг цай. C-цэг 5-3. За C-цэгээр хараа. Ойлтой өөртөө хий. Босоо төвлөдөд хариу хэлээд. Тэд бодох боломж. C-цэг босоо тэмдгээс хэдэн нэг цай байна? Босоо тэмдгээс тэдэн. Энэ босоо тэмдгээс 1 2 3 4 5. Тийм ээ. Босоо тэмдгээс 5 нэг. За хэвтэй тэмдгээс хэдэн нэг цай байна? Хэвтэй чинь штэ. X. Хэвтэй тэмдгээс 1 2 3 нийттэй. Ийм байна. За тэгэхээр яах вэ? За одоо хариултыг харна. За би яг хариулсан усуудыг зургийг дараад бичнэ. Эднэрээс хөлтлөө ташиж шүү дээ. За C-цэг босоо тэмдгээс хэдний x зайд байлаа? Босоо тэмдгээс хэдний x зайд байлаа? Хэдний тэмдгээс босоо тэмдгээс хэдний x зайд байсан? За зөв хариултыг харъя. За би хариултыг яс зургийг авчнаа. За харин дууссан уу байна? За чингүү гэдэг бүгд ерөөсө бүгдийг хариулаад байна шүү дээ.
친구 하이. 네가 잘했다. 친구네. 친구 하이. 네가 잘했지. 자, 가게. 잡이 한 개씩. 잘해. 자, 좋아요. B를 쓰면 B. 자, 이 히트북 걸어 있으면 저가 아루식으로 자, 나 만고, 순들, 아무츠, 이외, 모른 바이트, 빅터들. 자, 자, B 들은 저를 갑시다. 음기가 다는 이게 사스코. 자, 서서라. 저를 갖고 주면 이 하루띠 가로서 서시 하루띠 어서디 터치고 가라. 그냥 만도 보러 왔어. 순들 안 오증 이외 무릉 바이병 보러 왔어. 친구 무릉 아밀템. 나 무슨 데 좋아했어 배짜? 어때 이 살짝 어쩌? 좋아했어 니 아이고 비대로 어떤 방안 좋아했어 그래? 자 차시 자 이직 이걸 코디나타스 피크닉 얼마 코디나타스 피크닉 자이팬 자 이직은 뭐지? 자, 이렇게 니들 거리나 그지 알겠지? 니들 거리나 그지 알겠지? 이때 야구는 이지만 이들 시대 자, 니들 거리나 나서 알아라. 자, 비틀 хифтэй тэнхлэгийг ямар тэнхлэг гэдэг вэ? X. За, тэгвэл бас X тэнхлэгийн координатыг түрүүл бичээд байгаа тийм ээ. Нийт бичээд байгаа учраас нэгдүгээр координат гэж байгаа шүү. За яа. Тэгвэл хифтэй тэнхлэг гэдгийг байна. Тушаа юу гэдгийг байна? Хифтэй тэнхлэг X тэнхлэг тушааг нь ийм буруу нэртэй байгаа. За, босоо тэнхлэгийн нэрлээ. Босоо тэнхлэг Y тэнхлэг хоёрдугаар за одоо хийцгийг тохиолдож гисэн шүү дээ. Нэгдүгээр координат хаас гэж байна. Нэгдүгээр координат маань ямар тэнхлэг вэ? Хифтэйгээс хитний зайд байна. 1 2 3 4 5 нэг зай биш. Тийм ээ нөө. Хифтэйгээс 5 нэг зай. Босоогоос хитний зай. 3 нэг зай гэсэн юм шүү дээ. Био. Хифтэйгээс сая хитний дрэсээ аа. Хифтэйгээс 5 нэг зай биш дараа дэшээ. Тэгэхээр босоогоос 3 нэг байгаад алийг түрүүл бичдэг үлээ. 3 хифтэйгээ түрүүл бичдэг учраас 5 3 гэсэн. Хаваа. За ингээд зөө хариултна. За зөө хариулт маань бий байсан байж тийм ээ. За одоо сүрчээ хариулт нэмэлцлээ. Өөрчлөлт нэмэлцлээ. За хариултуудыг харъя. Нөгөө аагийн баахан. За хөтлөө. За за бас за цаашаа явъя. За дараагийн асуултыг одоо тань өөртөө хий. Одоо багш нь ямар тайлбар? Өөртөө 17 өөртөө хий. Багшаа хийцээ. Өөрөө хий. За хийх босод хийгээрэй. Даадгуур 17 хийгээрэй. Хийцрэн гараа өргөөд ширээн дээрээ суугаарай. Гараа ширээн дээрээ суугаарай. Арай исгүй хүү хийгээд. Хаана чи 40 хэдүүтэй байгаа вэ?
За, хүрдээ хийгээрэй. Хүрдээ хийгээрэй. За. 17-р даалгавраа хийгээрэй. За, 17 гяс хийж. Pizza. За, хийсэн. За, 100 хариулт ийм харуулж ийм. Тань тийм 100 хариулт юу байсан бэ? Эцэг босоод ингээс босоод ингээс 4 нэгчүүл. Resultate. За, босоод ингээс тэг нэгчтэй. Хэдийн ингээс 4 нэгчтэй байсан биш. За, ингээд за, хариулт. За, би тэр хүн байж ой. Ромхоо. Наран зайна фастад яг амтсан байж хараа. За. Та нар дээр энэ диаграм гарч ирэхгүй. Энд чи багштай гарч ирэх. Та нар зүгээр эдрийгээ сонгоно. Тийм ээ? Нэг л хариулт сонгош. Тийм ээ? Энийг гарч ирэхийг хүлээгээд байгаа тийм. Гарч ирэхгүй байна. Энийг тий. За цаашаа За, бүгднийг ингэж чинээ. За, заагаад үгүй байж. Энэ хөдөлмөртэй даалгавар тустай хийж. За, баруун даад бүтэндага энэ дээр дараа хомруулаарай. Дүүргээрэй. Дэлгэцээ дүүргээрэй. За, текст одоо хэдүүлээ түрүү үнцэг ашиглаж сурсан. За. Айх баг яриа. Түрүү үнцэг ашиглаж сурсан. Одоо текст ашиглаж. За, тэгэхээр энэ ABC дээр даа. Юу гэж? Текст хийж. За, одоо тэгээд энэ дээр бичих жаа тийм үү? Энэ дээр очиж авчих. Энэ цаг авч ивч гэнэ үү? Сайн би кортод харсан бүшти хэд хийсэн бэ? За, буцъя. Буцаа сонгон дээр дараад игээ суугаад. Байлах чи тийм. Энэ кортод авчих биш тийм. 2 тийм. За, энэ дээр 2 гэж. Текстээ сонгосон дарлаа. 2. А бид нар юу? Тасалнаас та хэрэг байгаа юу? Юу? Байхгүй. Тэгэхээр яг энэ спейс нэг юм. Спейс нааце. За тийм амар. Баа хийх явцсан. Бишиж болохгүй юм. Зурч. За аваад зур. Үгүй байхгүй шүү дээ. Үгүй байхгүй. Энэ шүү дээ. Би кекс гэдэг хэрэгслийг зааж өгдөө. Зөө. Одоо харин сумаад авчихад энийг болчихгүй. Энийг ингэ зурч хараа. Тэгээ зөөгөө нинтээ авч тавьчихсан уу? Хоёр дард нэгэд энийг засварлаж байна. Үзгэн дээр л авчихад. Ой ёо. Яасан. За тэр асуулт нь юу? Энэ цэгтэй байгаа бүсээр авах тоон уу? За энийг шилжүүлж байна шүү. За тэгэхээр текстээ сонгоод энэ дээр дарлаа хийж үтэй нэг. За нэг. За тэгээд за нэг хата самат чөч. Надад энэ чинь ийм байгаа хэрэг за. За харин за та яаж хийж хараа.
За үзгээр бичиж гэнэ. Чингүнээ би хамж шүү. За бүгдийг бичсэн. Ер нь энэ даахын яг текст бичүүлдэг даа. Энэ үзгээр биччих. Үзгээр бичгийг хэдүүлээ зүрх хийцэн шүү. Одоо текстээ ашигласан. Текст авсан юм шүү. Энэ цог. За армсроо. За армс нөхөр бэлгийн байшдыг олоорой гэсэн байна тийм ээ? Тийм ээ нөө. За бэлгийн байшдыг хэд дээр байлаа? Бэлгийн байш. За бэлгийн рүү очоорой. Эний гурван дөрөв. За 100 хариултыг харуулж. За аль хөлбөр байсан бэ? Ийсэн байж тээ. За маяг мангууд ирмүү. За эдгээр бас жоохон андуураад байна шүү тий. За тэрийг авсан. За наад хөдлөгөөч. Наад хөдлөгөөч. За энэ цэгүүдийн координатыг бичээрэй. За ингэнэ. Энд үзэг гараад ирсэн байна. Энэ үзгийг удаан өнгөөр сонгоно. Энэ хараа удаан өнгөөр сонгоно. За энийг бүдүү нарийн тааруулна. Ингэж яагаад биччихтэй? Бусад үзэгнээр даршгүй. За нэг удаа дарахаар үзэгчийг авч ийн, хоёр удаа дарахаар алга байна. Тэгээд бичих шүү. За энэ хэдийдээ нэг нүүрөөгөө ингэж бичихээ шээ. Хайсан. За би удаан гэсэн шээ. За удаан гэж сон. Баатар чи энэ хараа. Энэ камераар айгүй том баатар гараад ирнэ. Харж байна. Ий том баатар гараад. За буцаагаад бичээ. Буцаагаад бичгээрэй сарын. Заавал удааныг сонгоч. За удааныг сонгоо. Ингэ бичээд арай гоё биш үү? Жаахан бүдүү болоо бичээд гоё биш үү? Тийм байна. Гой бүдүүлээ тэгээд биччихмээ. За. Их бүдүү болбор ингээд том бүдүү болчих штеп. За харъя. Одоо хин гоё бичээ аянд харагдана. За энэ бичээ явж байгаа байна. Анууч зэвэтэр бид. За харагдчих штеп. За орж ирээгүй л энэ одоогоор. За шинэ яа ороод ирлээ. За өрмөд чичсэн. Амин аваад чичэн онгоос дээр яа. За чи энэ цайварлан сонгочих. Нөгөө үзэг биш тодруулагч аа. Тийм ээ. Тодруулагч чи цайвар очдөг ба. Тодруулагч тийхээ. Байна. За баяр пимпигээ гонч. За энэ исэн хийгээ явуулаа. За наашаа Эдгээс бичээ явуулаа. За ингээд та эдийн гүйцэтгэж чад даадгуулж байгаа би бүхэндээ шууд хааж. Өдгөөний Гуай X чинь. За энэ бичсэн фотоосаа. За одоо хэнийг бодож байна? За бод руу явъя. Нарийн даалгавар доошроо 21. За даалгавар нэг. Заавраа уншаад даалгавар эдгээр даач маа. Эдгээр даач маа. Тэгээд нэг үнээр цөөн даач. Одоо ингэж хараад доош. Одоо энэ байна. За наа
За наадмын тавыг хэлж штэ. За энэ А, тэг 3, B 3 5, C 6 3, D 1 3, E 1 тэг. F 5 тэг. За G 5 3, зигүүнийг онцлогын хавтгаар байгуулаарай. За яаж байгуулъя хэлэхгүй байна. Координатын хавтгаар байгуулаарай. За яаж вэ? Цэгүүдийн яг байгаа юм нэр. Энэ цэг гэдэг хэрэгслийг сонгоо. Цэгүүдийн цэгэлнэ. Дээр дахаар яг цэгвсэн байна. Цэг гэдгээ сонгох шүлтэй. Яг энэ дискратаараа байгуулахгүй. Энэ цэгүүдийн чи хамаа замраагүй байгуулчих бол бүсгэн зөвчих шүү. Тий. Яг дискратаараа эхлээд аагаад байгуул. За юу? Эхлээд аагаад байгуул. Дискратаар. За эхлээд аа юу гэж байна? 3 хаана? Шатээшээ 3. Дэшээ 3 хөтөлөг юм аа. 3 хинээр аа. Одоо аагийн дараа бэгээл байгуул. За хинээр байгуул. За яг тэгж явах шүү. За харъя. За аагийн дараа бэгээ байгуулаа. Цэгээ сонгож цэглэж. Өөрөө хийвэл устгах тавчаараа устгах штэ. Өөрөө хийвэл бадруу дараа Дараа байгуулах шүү. Юу хийж энэ юу байгуул дүрс байгуул бид нар. Тэгэхээр та цэгээ бороо өчөөд энэ дүрс чи гачин дүрс гараад ирнэ штэ. Тэгэхээр яг дистратаар зүг байгуул шүү. За хийг яаж явж чинь харъя одоо. Байгуулчаа дараа хичмээ сонгоод сүүлийн холбоорой. Тэр яг байна. За энэ цэг бай. Хөөе. Өөрөө хийсэн бол устгах шүү. Энэ одоо нэг баахан цэг цэгцээ. Энэ хараа. За болчихно. Намуудаа зурхгүй. Цэг гэдэг хэрэгслийг дараа цэглэн. Зурхгүй. Одоо өөрөө үзгээр зурхгүй. Тэ. Одоо цэг гэдэг хэрэгсэл дараа цэглэн. За Энэ хараа ихрээд ааж байна. Багшаа биш дуусаа. За. ихсэн юу хасан амчраа? Эшээ. Ихсэн амчраа. За зүрд амч байж болцсон байна. Сайн байна. Багшаа юу? За ихрээд бас байж болцсон байна. За өрөнгөө бас байж болцсон байна. За энэ одоо цэгийг 3 байлгуулсан байна шүү дээ. Цэгийг 3 байлгуулчаар ингээд байж болох хэвээр. Байж болох шүү. Багшаа минь ч гэсэн. За энэ эсвэг зүг болсон байна. За энэ солоо одоо юу үсгэж байна? За тэгснэ. За ингээд тэгснээр ингээд гараа. Энийг бэ. За энэ хаяад гөрөө. Мишаа тийш очиж байгаа. За яа. Өөрөө газар мандууд юу байгуулад байгаа? Мандуудаа юу байгуулад байгаа? Энэ өөрөө газар юу байгуулад байгаа? Жогоон. Энэ тийм аваач. За энэ гараад ирэх ингээд. Дураараа зэрэг заавраа байж болохоор дураараа ирж. Та зааврын дагуу хүсэж байгаа. Багшаа. Өөрөө энэ хай доостоо яаж ийм байж. За баяр бимэх байж болсон байна. За анаас явж байгаа юм. Энэ өндөр ямар байж. Цэгээ бас 3 байна гэсэн юм байна. За ингээд За 22 дуу явлаа цаашаа. За 22 дуу явъя. За одоо сайн ямар дүрс үсгийг асуусан байна. Асуултаа энэ цэгүүдийн А, Б, С, А гэж бүцгээд аваад ирэх. Дараалал холбоорой. Тэгэхээр ямар дүрс үссэн байна вэ? Зөв. Одоо та нарыг хэр нөгөө нэг үгээ зөв биччихээ гэж шалгаж байгаа.
За гурван ингээд текст бичих. Одоо өөрийнхөө ихэд текстээ бичих нь шүү. Анаа яагаад За бичээл явж байгаа. Яг гоос бичээл явж шít. Би зүтгэж. Яг танаас хинаа бичих үү? Юу англиар бичих үү? Гэрэлээр бичих үү? Чи хаанаг хайж гоо. За. За идэв бичих бодаагүй байна. This. Ito. За гэвчээрээ за амтч бичсэн нарийн дургээд явж байна. За муучин ирээд бичсэн. Би. За одоо. Би нэмэр За гуравчигээ бичсэн бод юм гэсэн үг шүү дээ. Яа энэ үсэ хайцтэй. Энэ үсэ хаана явна? Иччихин үү? Энэ үсэ хаана явна? За одоо дараагийн хаана? За дараагийн руу. За ямар төсөө? Д И F G дөрөвчин гэж байна. Ямар төсөө? Энэ цэгүүдийг дөрөвчин шүү дээ. Тэгшэнцэг биш юм аа. 여기 인연이 있었지. 자, 수술 안 해줄게. 자, 봅시다. 자, 아까 되게 아까 бүхэл 때 와는 ямар зураг авах вэ? Айд таад зурсан дээр чачи. За, бүхэл 때 ямар? Дэг хэсэг нь 3 жил. Доод хэсэг нь 4 жил. Нийлээ бүхэлдээ байшин биш. Нөгөө яа сарагийн ороод исэн байшин байгаа үстэй. Нөгөө хамгийн ихний яахантай идэдээ ядаад ихний ээлжиндээ байшин гэх юм хин байна. Тэр байгаа үстэй. Тэгэлээ энийг зарсан байхгүй юу? За одоо төвчрүүгээ хэд усч. За энэ хэдэн минут? За одоо дасгал 20 хэдэн шиг. Дасгал 24-өөс ихтэй сая үдсэн хичээлээ юу ойлгосон өөрөө цэвэр бие дааж хийгээд дуусна. 5 минут болоод тэр хичээлийг хаалаа. За тэр өчнөд хийгээрэй. Харин. За цагаа харъя. 17:29 болчих. За 17:35 би хаа. Ангийн 6 гээд хаач. Тэрнээс өмнө хийгээрэй. За 24-өөс 29-гээр даа тэрийг яг өөрөө би дагаад хий. Яг өөрөө би даа. За юм ойлгосон бат шууд хий. За би дагаад хий хийж харъя. За 5 минутын хугацаанд хийжтэй. За энэ үгүй юм байна те. Сандра нааш. Сандра
Өндөр нааш явж. Би чамд хэлээр орно. Хэлээр орно. Шийдээ өгсөн.
чимээг аа. Чимээгүй. За гараа энэ дэш зэсрэг хэрэг. Сайн хоёр хавчингаа бичээ. Аа модгийн. За амаа чимээгээрээ. Би модгийг хийсэн шүү дээ. Би савсаг угаараа. За ихний даалгавраас байна. АБ цэгүүдийн координатыг бичээрэй гэж юм тийм. АБ цэгүүдийн координатыг бичээрэй гэж. Юу ч юм. Юу аашигтай бичсэн. За харъя. 27 хүч бичсэн байна. За ингэ хавчих. Хий яриаг аа. За хавчлаа. Оо за энд л бичдэг юм уу? Алина, алин бэ гэж яаж вэ? Энэ таам чи бо би чи бо би. Догоо ийм зааяа бичсэн байна. Оо, тийм дээд гэсэн байна. Догоо. Оо, ийм зүгсэн байна. Миний биений хаан байна. Ихсэн чугаа. Догоо атти бош. Асуулт чи зураас асууж байна. Асууна боч. Тэр яастаа. Миний бас. Ой, сачи. Сачи баяргээ. Яг сачи. Оо, бачи баяргээ. Мөнгөн шагаа ингэхээр яг өөрийнхөө өсөл бодлогоо бодох цагнаасаа хумслаад байна. Илүү үгүй. Айдуу. Оо зүг үгүй байхгүй шүү. Энэ сүндэр баяргээ. За дараагийн даалгавар зөөрөлтийн харъя. Оо харин. За жинхэнэ нүдтэй ч одоо энд хөдлөж чадахгүй одоо. Одоо үнэ. Эвина хайр намайг за анхаарч нэшээ. Гурав гэж байна. За. За дараагийн. Хай тав гэж авчаа. Ууе чам. За цааш тэр өгдөд анхаараарай. Саяны даалгавар буруу хийсэн байна. Тэгэхээр анхаараарай. За цааш. Цэвэний чим үү те? Энэ хадрууч мадруудаа зтай. За ингэ бичсэн байх те. За тэгээд яг зөвөө буруу юм багш нэг үстэй. За. Үгүй ашиглаж байна. Текстээ ашиглаж байна. Тийм ээ? Баатаруудаа чимгүй. Нэг нь хийж юу ч бороо. За сүүлийн даалгавар. Би хариулт юм аа. АБ цэгүүд өгөө. Цэгийн координатуудыг одоо өгсөн байна. За. Харьяа. За. За сирэс мэт. Сирэс өгдөө зүг байна. За сийг хариулсан. Сүндэр анууж урангоо намуудаа инхрилэн анаа намуужраа гэсэн ядгүй нартай баярлалаа. Би хайрын
Сүүлийн яг цэгийг за энэ нэр зүг байна. Банишын хоёр. Би хана. За яста бүтээн амттай. За багшийн асуулт асуу. За энэ асуултанд хариулж чадах юм бол тавштай. За энэ асуулт. За тийш гараа. За өнөөдрийн хичээлээр бидүүдээ юу мэддэг чаддаг болсон бэ? За суугуудыг зогсож гараа уушгилээ. Юу за хааны юу мэддэг чаддаг болсон? Координатыг мэддэг болсон юм аа. За хавтгай шулууныг мэддэг болсон. За уруугаа юу мэддэг болсон? Координатийн нөгөө хавтгай шулуун тэгээд тэмдэгтэй. Аа за ястоо сан. За ингэж аа. Босоо тэмдэг координатийн гэдэг. Шулуун Тэлхийг сурсан. Цэгийг сурсан. За сайн байна. Мандал юу сурсан? За координатыг цэг тавих. Координатыг хавтгайтай цэгийг хэмжиж сурсан. координатыг За мөрөө. координатыг хаашаа Координатыг хаан шулуунтай координатыг хавтгайтай гэж ярьж байна. За амт юу сурсан? Бодчихсон. За уута. Юу гэнэ чамаа үсээ? Ямар мөн координатыг хавтгайтай цэгийг байлгаж сурсан гэж байна шүү дээ. За ийсо. цэгийг байлгаж Ямар гоё. Координатыг хавтгайтай цэгийг байлгаж сурсан. За юм сурсан хүн байна. Тэлхүүдийн нэрийг би андах гэдэг. ямар нэр байгаа та тавьчих идэгтэй. За баярлалаа. Маш их сонс байна. За бүгдээрээ сайхан маргааш дахиад утсаа самбарчтай. За маргааш дахиад их цагаар. Яг нэг чус тардаг. Хапмэ таньж байга. Энд яг нэг урсан юм. Одоо маргааш явсан. Яг ингэ өөртөө сийгэр